нэгэн хүү энэ үеийг гарахыг урт удаан цагаас үсэн мөрөддөг байжээ. Харин одоо тэр бүх скинуудыг авч чадах хэсгийг хамтдаа харсгаа. Йоу, what's up? Тэгээд одоо миний бүр урт удаан цагаас үсэн мөрөдсөн ивент гарч ирсэн байна. Яг үүтэй анх гарна гэсэн сургийн сонсохны бол эдит зэвэр хоёрыг авахыг амар хүссэн. Тэгээс дагаад Кагура гарч ирэх нь мэдээд за нэг ганц удаа тэгээ бүх одоо ер нь ивентийн бүх скинийг авч үзье гэж бодоод гурван скин авах гэж оролдсон байгаа. Тэгээд авч чадах сиг маань таалан сойрох нь. Энэ бол 10 дахь даралтын дээр нь бол guaranteed гой юм унах юм билээ. Тэгээд надад бол elimination effect нунсан. Тэгээд бүр маш хацтай тохиолдолоор над эдитийнх нь скин шууд унсан. Энд бол үнээр баяртай байсан. Дахин нэг азтай тохиолдлоор Бекал фикт нь унсан. Энд бас баяртай байгаа. Эсний ивент толбогдуулал нь weekly diamond pass-ийн нээсэн. Ер нь анх удаа ер нь нээж үтсэн. Ер нь амар гоё ашигтай юм билий. Тэгээд яагаад гэнтхэн энэ хоёр скиныг заавал авахыг хүсээд байгаа вэ гэхээр энэ бол хоёуланган тоглох дуртай. Тэгэл
Америк дарсны эцэст эмотын арай гэж унаасан. Би бол унахгүй л байх гэж утсан л арай гэж унаасан. Тэгээд тэгин чи Кагурагийнхийг нь бол авч байгаа харагдаж байна. Тэгээ яг үүнд бол Кагура бол бүр тоглолтгүй биш, бүр ойлгогдөг ч үү. Бүр миний бүр ерөөс ойлгогдгүй баатруудын нэг. Гэтэл яг уу би тэр үүсэ бүгдийг авахыг хүссэн учраас авсан. Тэгээр нэг их баян нэгээр дараад байгаад юу нууцлаарэ. Тэгээд яагаад дараад байгаа гэхэлэр 10-аар дарахад бол амар их даймд үрдэг гоосэ. Тэгээд нэгээр дарах нь ер нь даймд хэмнэлттэй болохоор дарж байгаа шүү. Тэгээд ойлгохоорой. Ойлгосон бол баярлаа. Тэгээ энэний хажуугаар нас талдуулаад нөгөө surprise box-ийг дарья гэж бодсон. Тэг. Ер нь epic гин л унгаана. Эхнийхнээ дарсан чинь шууд юу бүр roach нь шууд унчих байхгүй. Roach нь epic. Тэгээ надаас painted skin үүдэг. Энийг болохоор magic wheel-ээс унаасан. Бүр өмнө унаасан л та. Одоо яг байхгүй болсон. Тэгээ энэ дээр бол 10-аар юу нэг event нь дуусах гэжсэн болохоор 10-аар дарахаас өөр аргагүйсэн болохоор дарсан. Тэгээ дарсан ч гэсэн 800 бол хүрч чадаагүй. Тэгээ дахиад эпикийн дараалал гоё юм унах унах байх гэж бодоод дарсан чинь бэдэг юм уусан л та. Ингээд эцэст нь 800 нэг зоос шиг үглийн цуглуулсан. Тэгээд эцэст нь тээ авч чадсан. Ингэж л тэр бүкс гинийг авч чадсан. Тэгээд энэ хүүвчлийг үзэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд энэ хүүд өдрөө сав болон лайк дараарай. Гарсан та бүхэндээ маш их баярлалаа.